Hi guys. Халиун байна. Хэдэн оны өмнө надад солонгос брэндээс бэлэг явуулаад цөөх бэлэглэсэн байхгүй юу. Тэгээ энийг зүгээр дараа ингээд та гоё зураг дараад тавиад өгөөч, постинг хийгээд өгөөч гэдэг. Зүгээр ингээд бэлгээр өгсөн. Тэгээ окей гэд өнгийг би сонгосон. Цөөх байхгүй юу. Тийм аймар хөөрхөн. Надаа хөөрхөн ас тий. Цөөх гэж харсан чинь ингэж ирдэг. Тэгэхээр би энийг гоё хамт цуг яаж онгод яа гэж харъя гэж бодоод. Брэнд нь бол Солонгосын Хайсан гэдэг брэнд. Зөв ингээд те хаашаа аялах ч юм уу энийгээ ингээд хийгээд явбал бас зүгээр гэж бодсон. Энийг авчих уу? Кияа. Өнгө нь энэ өнгө нь надад аймар хөөрхөн харагдсан байхгүй юу? Гоё хар хувцас өмсвөл энэ өнгөөрөө гоё point өгвөл бас хөөрхөн биш үү? Тэ? Ийм хөөрхөн юм аа. Цүнхийг энэ жижигхэн цүнхэн дээр хийждэг тэ. Одоо жоохон зөндөө лонинг хийж байгаа шүү дээ тэ. Эсвэл бол уул гарах ч юм уу. Тийм зөндөө яагаад ийм стилийн Salomon ч юм уу энэ дээр аймар хөөрхөн стилтэй ийм цүнхнүүд зөндөө гарч ирсэн байгаа. Би бол ийм стилийн цүнх байхгүй байсан юм. Бас хөөрхөн бас тэ. Тийм шиг үү? Тийм жижигхэн ч биш те. Нэг юмаа хийгээд үзье за юу. За одоо жишээ дээр ното хийчихье. Ер нь аймар том юм байна. Вау. iPad хийсэн ч болох юм байна. Чинээс том юм байна те. Түрүүчээ хийчихье. Камера одоо хийвэл ингэж хийж болох юм байна. Ингэж хийгээд та нар сонсож байна уу? Гадаа эмээ хашгираад байх юм аа. Тэгээ миний уудаг ус хажуу талдаа бас ингэж хийж болох юм байна. Тэгээ бас уудаг алюминий цув эндээ ингэж нэмээд нөгөө талдаа ингэж хийчих те. So cute. Хувцаа гоё өмсөөгүй байна л даа. Зүгээр ингээ. Өнгө нь аймар хөөрхөн бас. Тийм шиг үү guys. Энэ зүгээр рекламдаж байгаа биш зүгээр л. <laughs> Зүгээр харуулмаар байсан. Хөөрхөн бас тий энэ дотор ингээд миний бодлоор ингээд уул гарan за юу. Ингэж уул гараад тэгээ энийгаа чинь цүнхэндээ хийчин. Тэгээ уул гарахад тийшээ дээд талдаа идэх юмнуудаа ингэж бэлдэж авч яваад тэгээ бүгдийг нийдвэл энэ заавал үүрэх хэрэггүй шүү дээ. Эндээ ингэж хийгээд явчихдаг. Тийм байгаа байхгүй юу те? Тийм байгаас те. Ийм. Хөөрхөн бас те. Мм. Хөөрхөн. Вау, энэ урд талд нь бас ийм том юу хийж болох юм байна. Бүх юм зүрэн зөндөө зөндөө орох юм байна энд. Үнэн ч хямдхан байсан. Солонгосоор бодвол аймар хямдхан байсан. Хэдэн вон нэлээ? 30 мянган вон нэлээ тиймд бол байсан. Гадаа сонсогдож байна уу? Нэг юм яг тэр урд тал суугаад сууц мөртлөө хашгираад ах юм. Ямар ч энэ нь тийм ингэж хэлбэр барих хэрэггүй юм байна. Яаж хийдэм бол ингэж хийчихдэг юм болов? Яаж хийдэм бол хөөрхөн юм а ингэж жижигхэн болчих юм а тэ. Ингээд. Тэг ингээд яваал. So cute. Okay, thank you guys. Bye.